Суц. Ямар их хайр асууж байна. Гэрээ орох. Аа би Төв аймгийн Алтанбулаг сумын 2 дугаар агийн малчин Гэрэл Чулуун гэж хүн байна. Нөгөө малчин хүн гэдэг нь нөгөө мянган мэргэжлийн эзэн гэдэг бол нөгөө ахвал, самбаа, ур чадвар одоо тэгэл ажилсаг хөдөлмөрсөн бүхэл ажиллаж чадах бүхэл мэдрэхүүгээл ажилуулж ашиглаж ижил одоо авч яваа алчил одоо малчид шүү дээ. За би Төв аймгийн Алтанбулаг сумын 2 дугаар үеийн Бачруулын Жам мэдгч юм байна. Хавар хайр дагуулна гэж ахын. Ер нь л хайр дагуулж ирдэг шүү дээ. Айгүй ер нь тэгэл манайх чинь одоо дөрүлээ байсан хавар гээд хүүхэдтэй болсон, хүүтэй тэр тусмаа хүүтэй болсон. Надад бол хамгийн том бэлэг. Ер нь их байн байн би биэндээ би чамд хайртай шүү гэж хэлэхээсээ гадна те зүгээр нэг юм сэтгэл санаагаараа ойлголцоол. За энэ минь тэр минь гээл те. Тэгдэ тэрийг л одоо би тэгжил ерөнхийдөө боддоо шүү дээ. Чи өстө хөгжилтэй танилцж ирсэн. Манай дүүтэй найз байсан. Манай эрэгтэй дүүтэй найз байсан. Тийм тэгээ мор уяал манад ирдэг. Тэгэл нэг халзан мөртөө нэг уйдаг мороо хөтөлчээл манай дүүтэй найз найз гэл би ахаа гэж нэг хэлж үзэх гээл чи гээл тэгсэр гал суудсан шүү дээ. Анх одоо хамгийн том охиноо гаргаж яхад л одоо би чамд хайртай л тэгэл бодвол тэгэл тэр л байсан баг та. Тэгж л хэлж ирсэн шүү дээ. А нөгөө нэг юугаар шүү дээ тэр чинь нэг хаваржаанд байлаа гол талаа байсан юм а нэг шоколад авчирж ирэн тэр Мартин 8 нар нэг тий Мартин 8-ны минь төргөж нэг би чамд хайртай шүү гэд баярын минь төргий сайхан баярлалаараа гэл нэг тэгж л. Заримдаа айгүй хөөрхөн шүү дээ. Миний ан чинь өглөө босоод гал малаа түлээл цаймаа гэж чанаал нэг хөөрхөн ор морон дотор цаймаа өгнө. Миний ан тэгчих ингэчих гэл. Тэгэл заримдаа бол яг хоёулаа нөгөө яг ид завгүй. Тэгэл юу хоёулаа тэр нэгэндээ хайр зарлах нэг тэгэл өглөө эрт гараад орой гэл сунтаал амраал өгд маргаашийнхаа ажил хийгээл тэгэл нэг хийсэн ажил өргөжлүүлээл тэгээ явсаргаал тартсан шүү дээ. Одоо 3 хүүхдийн аав ээж болоод одоо 18 жил болчихж байгаа юм биш үү? Толгомцол юу вэ да тэгээ. Би ч одоо янз бүрээр л илэрхийлжсэн тэгэл 3 4 шууд янз янзаар илэрхийлжсэн. Нэг нь лонсон байлгүй тэгэл таксаар угаал олол авсан шүү дээ. Шудраг зам чанарт нь л татагдсан да. Муу хүмүүс илүү гэдэг шиг өмнө янд тийм л зам байдаг. Тэгээ тэрэнд л татагдсан. Тийм тэгээд одоо алдаагүй хүн өөгүй хүн гэж байхгүй тэгээд ахиж алдаа гаргахгүй байхыг л хичээцгээгээрэй л гэж л хэлэх байна те. Үйл хөдлөл нөгөө хэл үйл хөдлөлөөр л байх бах та нөгөө байнгын л хайртай хайртай гэд байхгүй хэрнээ яах вэ нөгөө тий дотор бол гэж яадаг. Хайр сэтгэлдээ хүрээгүй хүнээгээ нөгөө хайрын нөгөө хувийг хэлж идэг. Хараалын нэг үг хэлдэг тий. Хайр гэдэг бол айгүй хүндлэл бахал гэж би одоо боддог шүү дээ. Хүндэлж ижил хайр хүндэтгэлийг авсан хүн л хайр гэж хэлэх бах та. Гантай хадтай туурайдэн хөөхөн ахын түлтэй цахиур манналзан ахын хатран хатран хатар хомоо